Бурхан биднийг учруулсан ямар нэг шалтгаантай. Бүх ертөнц чиний эсрэг зогссон ч би чиний талд байна. Юу ч амлахгүй, ямар ч болцол тавихгүй байсан ч юу ч удалгүй намайг урд авч чадахгүй. Зоос хоёр талтай яаж газар буусан. Ямар ажил хоёр гараа хийж байж л дуусна. Зүрх шархалж олон хэдий цээжин дотор чилээ. Хорвоогийн хаачудсан нуугдаж чадахгүй сэтгэлээсээ. Чиний байгаа газар миний гэр би, гэр би. Нүднээс чинь ихтэй шийтгэл юу ч хэлээд хэрэггүй. Юу тарин түүнийг хураана хоёул үр суулгая. Ургахыг надад харж өдөр болгон хур буулгая. Миний хэл бай, зун ч бай, үүл ч бай, нартай эсвэл бороотой шөнө ч бай, өдөр ч бай. Минийх байгаа цагт чиний зүрх чинь зовлон бэрхшээлгүй зөвхөн түүний гарц хүрэх гэж үр цай. Арц тулгархад би дуртай, хэлэх үг хэрэггүй. Уруулын чинь уушиглая уртаар. Амьсгал чинь надад итгэл бэлэглэнэ, босгоо мартаагүй. Чи намайг мэднэ, урд нь уулзч байсан мэдрэмж нь үр болохоор дахиж уулзах байсан. Хүн бүр мэдэрдэг ч нэг нэг нь ойлгох дургүй. Бидний мэдэрдэг зүйл нийгэмд огт оргүй. Олон хүний найз болохоор сэтгэл тогтворгүй. Бүгд хэлнэ эрдэмтэн профессор докторгүй.